Монцам агентлаг мэдээлж байна. Монгол улс анхдугаар үндсэн хуулийн баталж бүгд найрамдах улсаа тунхагласны түүхэд 95 жилийн ой тохиолдуулан нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн 850 зурагч Монгол улсын иргэний андгаа өргөх ёслол өнөөдөр төрийн ордонд боллоо. Монгол улсын ерөнхий сайдын ивэлдор зохион байгуулагддаг иргэний андгаа өргөх ёслолд хүрэлцэн ирсэн эрхэм мөндөд багш, сурагчид, эцэг эхчүүд, хүнд зочид та бүхэнд Монгол улс анхдугаар үндсэн хуулиа баталж бүгд найрамдах улсаа тунхагласны түүхт 95 жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Монгол улсын иргэн хэмээх хүндтэй бөгөөд хариуцлагатай алдрыг дуусгаж явах эрхэм дуунартаа Монгол улсын ерхэн сайдын хувьд бас эгэл жирийн эцэг хүний хувьд нэгэн зүйлийг захиж хэлхийг бас хүсэж байна. Энэ бол манай ард түмний ив нэгдэл юм. Анд найсрын ив нэгдэл гэж байна, айл гэрийн ив нэгдэл гэж байна, ард түмэн улс үндэстний ив нэгдэл гэж бас хамгийн чухал зүйл байгаа юм. Тийм учраас миний дүгнэр эх орныхоо, ард түмнийхээ, үндэстнийхээ, анд найзынхаа, гэр орныхоо ив нэгдлийг нүдний цэцгийн мэт хайрлан хамгаалж явах нь Монгол улсын тусгаар тогтнол, Монгол улсын үндэсний аюулгүй байдалтай шууд холбоотой зүйлээ гэдгийг байнга санаж яваарай гэж би захихыг хүсэж байгаа юм аа. Ийм учраас өөрийн хариуцсан альва ажлыг чин сэтгэлээсээ хийх хандлагыг өөртөө төлөвшүүлсэн, үүрэг хариуцлагаа ухамсарласан, өсөлдөх чадвартай, мэдлэг боловсролтой, орчин үеийнхэд хөгжилд хөл нээлүүлэн алхах шинэ үе бол Монголын ирээдүй юм аа. Тэр ирээдүй бол өнөөдөр энэ зааланд та бүхэн маань төлөөлөн болоо сууж байна. Тийм учраас эх орны ирээдүй бол та бүхэн. Эх орны хөгжил, дэвшил бол та бүхэн. Монгол түүхийн үргэлжлийг та бүхэн маань авч явна. Төр төснийхөө түүхийн үргэлжлийг та бүхэн маань авч явна. Эжи яа удам судраа та бүхэн маань цааш нь үргэлжлүүлэн авч явах хүмүүс өнөөдөр энэ ч төлөөлөл болоо сууж байна. Тийм учраас та бүхэн маань их Монгол улсынхаа нэн хариуцлагатай иргэдээ гэдгийг бас байнга ухаараарай гэж би хэлхийг хүсэж байна. Залуу үеийнхэнд эх орон сэтгэлгээг төлөвшүүлэн төр улсаа эрхэмлэн дээдлэх, эх орон ард түмнийхэн өмнө хүлээх хариуцлагаа ухамсарлан чин шударгаар амьдрах, түүх соёлоор бахархах үзлийг төлөвшүүлэх зорилгоор зохион байгуулдаг энэхүү ёслолд их бүтээн байгуулалтыг түүчээлэх 16 нас хүрч байгаа шин залуу үеийн төлөөлөл оролцдог билээ. Мөн нийт сурагчдын төлөөлөл болсон 33 сурагч Монгол улсын ерөнхий сайд болон салбар бүртээ манлайлан ажиллаж байгаа олонний танил эрхмүүдээс иргэний үнэмлэх батламжийг гардан авдаг уламжлалтай. Энэхүү уламжлалын дагуу дээрх ёслолыг 17 дахь жилдээ зохион байгуулж байна. Энэ онд Монгол улсын 42822 иргэн 16 нас хүрч иргэний үнэмлэхээ гардаж байна. Энэхүү ёслолыг нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн ерөнхий боловсролын сургуулиуд, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд нэгэн зэрэг зохион байгуулж байна. Эх орны ирээдүй хойцолсон хүүхд залуусын гарт Монгол улсыг хөгжүүлэх боломж байгааг Баянгол дүүргийн 77 дугаар сургуулийн 11-р ангийн сурагч Уянга андгаа өргөж буй сурагчдыг төлөөлөн эндрээс хэлсэн үгэндээ онцоллоо. Дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тэмцхийг эрх баригчдаас шаардан 2018 оны 8 дугаар сард Стокгольм дахь парламентын ордны гадаа хичээл хаялт зохион байгуулсан 16 настай сурагч Грета Тунберг Нобелийн инк тайвны шагналд нэр дэвшиж байсан түүхтэй. Энэ нь 16 наснуудын гарт ямар их боломж байгааг харуулсан түүхэн үйл явдал хэмээн сурагч Уянга Иштатад хариуцлагатай, бүтээлч, манлайлагч иргэн байхыг уриаллаа. Түүнчлэн эх орныхон хөгжил дэвшлийг тодорхойлох бүхий л ажилдаан хүүхэд залуусын дуу хоолойг нэгтгэж байхыг төрийн түшээдээс хүссэн юм аа.